Өнөөдөр улсын хуралдах артчлал намын бүлэг ээлжид тусаар хуралдлаа. Энэхүү хуралдаанд ерөнхий сайдд нэр дэвшигч хөрөсөх оролцсон байна. Арчлал намын бүлэг шинэ засгийн газрыг байгуулах асуудлаар ярилцаж, ерөнхий сайдд нэр дэвшигч хөрөсөхийг дэмжиж ажиллахаар болжээ. Хөрөсөх нь улсын хурлын гишүүн биш учраас улсын хурлын бодлогод шууд оролцохгүй тул засгийн газрын ерөнхий чиг үүргийн яамдуудад улсын хурлын гишүүн давхар сайдаар ажиллахыг зөвшөөрөх ёстой гэж сүрэг хүчин үзсэн байна. Мөн дэд сайдгүй засгийн газар байгуулах саналыг илэрхийлжээ. Улсын хурлд өргөн барьсан Монгол улсын 2018 оны улсын төсвийн төсөлд тэгээс 3 насны хүртэл асарч байгаа эхчүүдэд цалин олгохоор болж зардлын суулгаж. Тодруулах юм бол эхчүүд сар бүр 50,000 төгрөгийн цалин авах юм. Мөн тэгээс 18 насны 3 болон түүнээс дээш хүүхдэд өргөх толгойсон эцэг гэхэд улирал бүр 240,000 төгрөг олгохоор болж. За дээрх тэтгэмжийг олоход зориулж 96.8 тэрбум төгрөгийг эх оны төсөлд суулгасан байна. За эхчүүдэд тэтгэмж олох хэсгийг улсын хурал эцэслэн шийднэ. За төв шуудгийн уулзалт замын хөдөлгөөн зохицуулж байсан цагдаа Отгон Баатар руу салаавч гаргаж танхаарсан Баяр Цогтын гомдлыг хилцэхшүү хурал өнөөдөр Баянзүрх Чингэлтэй Сүхбаатар дүүргийн Ирүүгийн хэргийн анхан шатны шүүхт боллоо. За эргэн Баяр Цогт зөрчлийн тухай хуулийн дагуу оноосон 250,000 төгрөгийн торгуулийг төлөхөөс эсэргүүцэж шүүхэд гомдол гаргасан. За энэхүү гомдлыг өнөөдөр шүүх бүрэлдэхүүн хилцэж хүчингү болголоо. Баянгор аймгийн Галууд сумандах үлзийт голын сав дагуу хуульбсаар алт олборлолт явуулах гэж байсан тулгаж жаргалтанд компани үйл ажиллагаа зогсоосон байна. Хэрэг тус газар олборлолт эхэлсэн бол байдраг голын үндсэн цутгал, үлзийт голын айсаа болон бөөн цагаан нуур, орог цагаан нуурын экосистемд аюул учрах эрсдэл үүсвэс юм а.